сонгуулийн хуулийг хэлэлцэх энэ үйл явцтай холбогдуулж орон нутагт ер нь иргэдийн санал бодол ямар байна уу гэдэгт үнэлт хийж, ер нь улсын их хурл болон орон нутгийн сонгуулийн тогтолцоо Монгол оронд ер нь ямар байх нь зохимжтой юм бэ гэдэг асуудлыг бид нэр авч хэлэлцээд, ерөөсөө энд бол аль нэгэн нам нь ямар нэгэн сонгуулийн тогтолцоог санал болгож давмгайлж шийддэг байдлаар биш, ерөөсөө үндсэн хуулийн заагдсан эрхийнхээ дагуу иргэд олон түмэн ямар сонгуулийн тогтолцоогоор төр засгийг орон нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагыг эмхлэн байгуулах ёстой вэ гэдгийг иргэд өөрснөө шийдэхин зүйтэй юм а гэдэг энэ зарчмыг баримталж, үндсэн хууль болон ард нийтийн санал асуулгын тухай хуульд заагдсны дагуу Монгол Ардын намын гишүүд, их хурлын гишүүд, улсын их хурлд ард нийтийн санал асуулга явуулах тухай их хурлын тогтоолын төслийг өргөн барья гэж ингэж шийдсэн. За энд бол сонгуулийн тогтолцоо цэвэр мажоритар тогтолцоогоор сонгуулийг явуулах уу, эсвэл 2012 онд явуулсан холимог тогтолцоогоор сонгуулийг явуулах нь зүйтэй юу гэдэг дээр үндсэн хууль болон ард нийтийн санал асуулгын тухай хуульд яг заагдсны дагуу ингээд иргэд олон нийтийн саналыг асууж, тэндээс гарсан саналын дагуу энэ хаврын чуулганаар хэлэлцэх сонгуулийн хуулиндаа бол тэр гарсан үр дүнгийг харгалзан үзэж их хурл шийдэж батлах ёстой юм а гэж ингэж бид шийдсэн. Ард нийтээс саналыг асууж энэ асуудлыг шийдэж байгаа явдал бол ард түмэн өөрсдөө төрийг эмхлэн байгуулахад оролцдог хамгийн гол субъект. Тийм учраас бол ямар арга хэлбэрээр хэрхэн яаж байгуулахыгаа бол ард түмэн өөрснөө шийдэг. Тэгээд их хурл хууль заагдсан эрхийнхаа дагуу сонгуулийн хуулийн бусад хэм хэмжээг тогтоож ингээд энэ сонгуулийнхаа шинэ нэгдсэн хуулийг хэлцэж батлах нь зөв юм а гэж бид нэр ингэж үзсэн юм а. Энийг ингээд та бүхэнд мэдээлэх гэж энэ хурлыг зохион байгуулсан.